Ер нь зовлон нь юу гэхээр цэвэр ерөөсөө ардын намын дотоод улс төртэй л холбоотой. Тэгээ зүү зохисгүй улс төрд хязгаарч хүлээн зөвшөөрч боломгүй асуудал болж штэ. Жишээлбэл ардын намд өрсөлдөх болохоор өрсөлдөгчөө хэрэгтэй хөнгөлт холбогдуулаад авилгалтаа тэмцэх газар гэж явуулчихдаг. За гих мэтлээ. Тэгээ засгийн газрыг одоо амар өсөлтийн дарга талаар ярьлаа шүүсэн. Засгийн газрыг огцруулах хурлыг удирдсан булган туяа дэд даргаыг өнөөдөр бас эрүүгээр үүсгээд татаад явуулж байгаа жишээ. Гих мэтлэн ер нь зовлонгийн учир шалтгаан нь энд л оршоод байгаа шүү дээ. Энэ хүн нам иргэний зориг ардын намынхаа эхлээд эрсээ бүрдүүлчих. Эрс бүрдээд явхад одоо манай дүрм бол чуулганыхаа үйл ажиллагаанд ив орсон. Тэгэхээр эрсээ бүрдүүлчих. Тэр чи одоо нэг бүлэггүй байж нэг том дуграал одоо ийм шийдвэр гарлаа ийм тийм гэдээ яриад байгаа нь хэцүү шүү дээ чинь дөрвөлгнэ.